За хүний эрхийн үндэсний комиссын энэудагийн тайлан бол засгийн газрын бас үн төрхийг илчилсэн сайн тайлан болсон. Гэхдээ энийг мэдчихэд мдэггүй юм шиг одоо ингээд арга хэмжээ авахгүй яваад байгаа харамсаад байгаа. Хоёрдугаарт нь та нарын энэ оруулж байгаа юм дээр чинь ерөнхий зүйл ярьсан болохоос биш ингэж шийдээ тийм залтанд ийм зөв өөрчлөлт оруулъя гэдэг юм ерөөсөө байхгүй байгаа шүү дээ. Тэр энэ тайлангаас бол 98% нь шүүхэн шийдвэргүүр баривчлаад байна гэж. Тэгээ 2022 онд эргүүн хэрэг хэн шийдвэрлэх тухай хуулийн 31-5-аар хойшлуулгүй ажиллагаа гэдэг нэрийн дор нийтдээ 870 хүнийг баривчлан орьсон байна. Тэрний талын шүүхэн шийдвэр үргэлжлүүлэн гараад ингээд хориод явсан. Үлдсэн талын суллаад явуулсан байна. Энэ юуг илэрхийлж байгааг бол тэнд хилмигдлийг бий болгож байна гэсэн үг байхгүй юу? Өөрөвлөл мөрдөн байцаагч өөртөө давуу эрх авчаад тэр хойшлуулгүй ажиллагааны нэрийн дор хүмүүсийг баривчлдаг ийм зүйлд одоо хэрэг сэтэрсэн эндээс харагдаж байгаа шүү. Тэгэд энэ танаагийн тайланд дотор ч тэр эргүүн хуулийн хэрэг хэн шийдвэр тодорхой хуулийн 31-5-ыг болиулъя гэсэн санал ерөөсөй байхгүй байна шүү. Ийм хууль юу их хурд бат санаачлах ёстой гэдэг тэр одоо зөвлөмжлөрөө ерөөсөй байхгүй. Тэгээ одоо юу ярьж байгаа нөхдөр аль болох хүнийг хорих тухай л яриад байна шүү. Хагасаанд шүүгч байлгаж байгаа тэнд шийдвэр нь гараад хориод ийл гэсэн. Ийм хүний эрхийн комисс юу гэдэг юм бэ? Тэр шалтгааны найрлах болтлоор ажиллах ёстой байхгүй. Тэгээ өнөөдөр миний өргөн бариад 2 жилийн өмнө өргөн бариад жилийн өмнө хэлцгэсэн шийдсэн зөрчлийн шийдвэрлэх гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан зэрлэх тухай хуулийн 31-1-ийг хасах тэр хуулийг та нар мэдхгүй шүү дээ. Яг энэ хуулиар чинь 360 хүнийг одоо торгоод баривчлаад ингэж явцсан байна шүү дээ. 2020 онд бөө хэлэн болсон зөрчлийн тухай 2017 онд бөө хэлэн болсон зөрчлийн тухай хуулинд гүтгэдэг заалтыг оруулжаад хэвлийнхэн эсэргүүцээд энийг болиулсан. Тэгсэн чинь нөгөө нь юм дарж яасан бэ гэхээр залдаад гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулинд өөрийн үжил бодлоо илэрхийлэхдээ бусдын нэр хүнд талдах гэдэг заалт оруулж байгаа. Тэгээд тэрнийг зөрчлийн хуулиар эхлээд 50,000-аар торгодог. Дараагийн удаа 500,000-аар торгодог. Тэгээд нэг сараар баривчлагдав. Тэгээд энэний дагуу чинь 360 хүнийг юу одоо торгоод шийтгээд ингэж явцсан биш. Тэгээд эннийхээ дагуу ерөөсөө хүмүүсийн амийг барьдаг. Үг хэлэх эрхчлөлөө хаадаг. Ийм зүйл одоо гарч байна. Тэгээд тэр одоо энэ гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийн дагуу мөрдөн байцагч нар, цагдаагийн мөрдөн байцагч нар яаж ийм ихтер ямар ч прокурорын хяналтгүй шүүгийн шийдвэр юу шийдвэргүйгээр тэр хүмүүсийг торгоод тэгчээ дараа нөгөө нь торгосон тэр одоо юунуудаа прокуролоо ерөнхий мэдээ маягаар өгч шин штт. Тэг харахгүй их нөгөө яг баривчлах болохдоор нэг сараар баривчлах болохдоор л шүүхийн шийдвэр гаргуулдаг. Тэг энэс чинь болоод хүн болгонд тэнд очиод 50,000-аар одоо би нэг сар баривчлах учраас үг хэлж болохгүй. Юм ярьж болохгүй. Дараа нар л шөөмжилж болохгүй. Төр засга янз янзаар хэлж болохгүй гэдэг ийм зүйл рүү орлоо шин. Энэ борлохгүй бүтэхгүй байгаа тэр даргын буруутай үйлдэлийг энэ одоо жидүү нүүрс төмөр энэ хөгжлийн банк төмөр замын хулгай гэдэг энэ бүх зүйлүүдийг хэлчихсэн тэр хүмүүсийг нэг нэгээр нь үгийг хаагаад байхтар энэ төрд хилдэг хин юм хин байх хин үлдэх юм ямар ардчилсан орон болж Монгол цаашаа явах юм ямар ч ардчилгүй болж хөөрөн шүү дарангуул чинь дасгаж хийдэг зүйл байхгүй нэг нэгээр нь хашрааж нэг нэгээр нь хүмүүст үзүүлэн болгож тэгжээж дарангуул бий болдог энэ дарангуулын элементүүд чи яг энэ За манай пөрөвтөр төшөн бол энэ ялангуяа энэ үзэл бодлоо илэрхийлэх хэрэгчлөөг илэрхийлснийхин төлөө хүмүүсийг торгож байгаа асуудал дээр одоо ер нь одоо сүүлийн 2-3 жил хитгтээ дуурч хуулийн төсөл санаачилсан байгаамаа. Тэгээд судлаад үзэхээр пөрөвтөр төшөний яг хилээд байгаа энэ олон зуун иргэдийг торгосон гэдэг нь үний юм бэл. Тэгээ энэ ковидын нөхцөл байдал энэ юутай яаж олон хэвлэл мэдээллийн сэтгүүлчд бас торгуулсан ийм дүм байдал танилцагдсан. За хүний эрхийн үндэсний комисс бас зүгээр суугаагүй юм байна. Энэ тайлан илтгэлийг үзэхээр их ажил хэрэгч хандсан байгаа. Та бүхэн энэ одоо ер нь энэ хүний эрхийн үндэсний комиссын тайлан илтгэлийг
ингэж хоёр өдөр дэлгэрэнгүй ирэх болгоноор нь урд нь бол бас танилцаж сонсож байгаагүй юм байлээ. Тэгээ хөлзөн байнгын ороо бол бас энэ асуудалд их ачаалогдлоо гэж хагас сонсгол хэлбэрээр зохион байгуулсан. Төрөө хэлсэнчлэн 97 одоо холбогдох албан тушаалтнуудыг байлгаж байгаад асууж хариулж ирэх болгоноор нь ярьсан. За хүний эрхийн үндэсний комиссийн гишүүд тараасан энэ одоо 590 хэдэн утсан юм бэ? Чи бараг 600 утс том тайлан байгаа. Энэ тайлангийн та бүхэн төр төгсгөлдийг нь хараарай. Их ажил хэрэгч хандаад хэвлэл мэдээллийн эрх чөлөөний тухай загвар хуулийн төсөлгээд хавсаргаад тараацсан байна. Энэ тайланд. Өөрөөр хэлбэл хүний эрхийн комисс энэ асуудлыг хэвлэл мэдээллийн эрх чөлөөний тухай ийм хуулиар зохицуулах хэрэгтэй байна гэд бүр төслийг хийгээд за энэ хуулийг даагах одоо эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх, хэрэгний хэрэг хэн шийдвэрлэх тухай хуулийн өөрчлөлтийг хавсаргаад гишүүдэд тараацсан байна. Тийм учраас одоо би бол энэ хуулийн төслийг бас үздсэн тараахад ер нь дүн нуруунд гарцсан бас сайн хуулийн төсөл хийсэн байлээ. Тийм учраас бас бүрүүдэрч гишүүнтэйгээ хамтдаа ер нь энэ хуулийн төслийг өргөн барьчвал яасан бэ хоёлаа. Тэгээ энэ хөвлийн эрх чөлөөний бас төлөө ажил хэрэгчээр бүтээлч энэ хүний эрхийн комиссийн бас гаргаж ирсэн энэ зүйлийг гүр болж энэ хүний эрхийн манаанд бас хамтдаа нам үл харгалзаад манай чи яа гэсэн юм одоо бас хариулт өгье. Энэ хөвлийн эрх чөлөөний одоо загвар хуулийг боловсруулахад бол бас яг худал мэдээлэл тараах хүтгэлэг тэгээд одоо нэр төрийг доромжилсантай холбоотой гэмт хэрэг зөрчлийг яаж шийдвэрлэх ёстой вэ гих мэтчлэн олон 10 дагалт хуулийг хуульд нэмэлт өөрчлөлт оруулах саналыг бид нар боловсруулсан юм а бидэнд бэлэн байгаа. А ганцхан харин хүний эрхийн үндэсний комисс хууль боловсруулагч биш хууль санаачлагч биш учраас бид нарын өнөөдөр энэ хавсрагсан одоо загвар хууль болвол хэвлэлийн эрх чөлөөг хамгаалах ёс зүйтэй хариуцлагатай хэвлэл мэдээллийн салбарыг төлөвшүүлэх яриа хэлэлцээг эхлүүлэх ийм одоо үзэл санаа зорилготойгоор бичигдсэн учраас бол бид дэлгэрэнгүй тэр бусад нэмэлт өөрчлөлтийг бол эндээ хавсаргаагүй юм. Бас нэг талаасаа бас цаас цагийгч ботсон. А хэрвээ улсын их хурлын гишүүд сонирхч байвал хүний эрхийн үндэсний комиссийн одоо тэр боловсруулсан 10 дагалт хуульд нэмэлт өөрчлөлт оруулах саналыг бас бид нар хүргүүлэх боломжтой. За хүний эрхийн үндэсний комисс бол одоо үндсэн хуулийн байгууллага болсон. Маш олон шалгуурыг дагаж сонголтоор гарчсан ийм одоо гишүүд байгаа. Мэдээж одоо энэ 22 дугаар ихтгэл бол урд урдынхаас илүү өндөр хэмжээнд олон салбарыг хамаарсан сайн одоо ихтгэл болсон гэдгийг бас нэг ямар ч усан та бүхэн сайшаагад хэлье. Дээрээс нь одоо улсын их хурл энэ хүний эрхийг хангах талаар бол энэ жил бол илүү сайн ажиллана гэсэн ийм зорилтыг тавиад ажиллаж байгаа. Дээрээс нь одоо байнгын хороо бас энэ хүний эрхийн 22 дугаар ихтгэлийг хоёр өдрийн турш тал талаас нь бүх сэдвэр нь бүгднгээр нь одоо хилцэж бүх албан тушаалтнуудыг оролцуулж тэдний одоо чихэн сонорт энэ хүний эрхийн талаар бас нэлээд сайн ойлголт мэдлэг өгүүлж тэрний цаашдын үйл ажиллагаанд илүү сайн болгох тэр одоо процессыг хийсэнд одоо энэ байнгын оройн дарагдаа бас баярлалаа.